Зөөд. Мэн нэрээ камер маамир янцлаа гоё болгоцсон. Харах уу? Окей, харъя. Яг харж байна. Харагдахгүй байж гараа. За одоо миний гаруулах гэдэг юм аа. За одоо харж байна. За яасан гинэ? Өө чи чи манай копи дээр хийсэн шүү дээ. The fuck? The fuck? Би тийм мониторын тал молон гарч ирсэн. Бүр яг адилхан байж. Тааш та мань жоохон адилхан болчих үзтээм үү? Аа шүү.